За махны талаар одоо бид нар чанартай махаа одоо дотооддоо хангах гадагшаа экспортод гаргах асуулыг хөндөж байна. Ялангуяа хаврын үед мал мах үнэтэй болдгоос нийслэлийн иргэд нэлээ мөхөмдгөө гэж юм тий. За мах үнэтэй болоход хөдөө орон нутгийн малчид, орон нутгийн иргэд бол баяртай байдаг. А нийслэлийнхэн болон хот суурин газрынхэн бол одоо дургүй байдаг. А хүнсдэй аж ахуйн үйлдвэр яамны хувьд бол одоо хоёр ашиг сонирхлын дунд ажиллаж байгаа гэсэн үг л дээ. Нэг нь махны хүний буулгаач гэдэг, нөгөөх нь бол өсгөөч гэдэг. Тэгэхээр бол 24 оны 1 сарын 1-ээс бол тэр нийслэлийн нөөцийн махыг бэлтгэхэд одоо зөвхөн нийслэлийг өөрсдөө хариуцаа гэдэг асуудлыг бидний засгийн газрын хурлаанаар оруулж шийдүүлсэн байгаа. 24 оны 1 сарын 1-ээс. Нийслэлд яагаад гэвэл бүх зорь нь байна. Агуулгын цав нь байна, худалдааны сүлжээ нь байна. Тийм учраас дэлгүүрүүд нь байна. Нийслэл зохион байгуулах нь бол зохистой юм аа. Энэ жил ихэд нийслэл 48 тэрбумын одоо нөөцийн мах бэлтгэлээр одоо аж ахуйн нэгжүүлтэй гэрээ байгуулад байна. А дээрэс нь ер нь энэ жилийн хүндрэлтэй байдлаа, цаг агаарын хүндрэлтэй байдлаа хүмүүс мал махаа их хийж бэлтгэж бойлж байна. Ийм учраас хүмүүсийн гар дээр байгаа махыг худалдаж авах зорилгоор хүнсдэй аж ахуйн гүйлгэрийн яамнаас хүнсний хангамж байлгүй байдлын тухай 36 дугаар тогтоол дээр тавьсан хөнгөлтэй зээлээс тодорхой хэмжээний зээлийг одоо гаргаж аймаг бол нийслэлийн одоо махны бизнес эрхлэгч үйлдвэрүүдэд өгч мах бэлтгэж нөөцлүүлэх ажлыг бол цохон байгуулахаар төлөвлөж ажиллаад байгаа гэдэг бас хэлье. Аль болохоор бас суурин байгаа нийслэлийн болон аймгийн төв иргэдтэй бол махны үнийг өсөхгүй батал дээр бас тусгайлан одоо махны бэлтгэл ажлыг цохон байгуулах ажлыг хийх болно гэдэг бас хэлье.